Монгол улс 34 том стратегийн орцтой улс орон байна. Баян Монголын ард түмэн баян байх ёстой гэж бид үздэг юм а. Агуу Монголын ард түмэн агуу байх ёстой гэж бид үздэг юм а. Ийм учраас төрийн мэдлийн Эрдэнэс 5 толгой хувьцаат компани 15 тэрбум хувьцааг Монголынхон нийт ард түмэнд 100% өмчлүүлэх хуулийн төслийг шин нам өнөөдөр санаачилж өргөн барьхаар боллоо. Эрдэнэс 5 толгой гэдэг компани зах зээлийн үнэлгээ 300 тэрбум доллар байна. 300 тэрбум доллар байна. Эрдэнэс 5 толгой гэдэг компани өнөөдрийн байдлаар 15 тэрбум ширхэг хувьцаатай компани байна. Яг өнөөдрийн байдлаар Эрдэнэс 5 толгой гэдэг компани хувьцааны 10 гаруй хувийг, 14 хувийг Монгол улсын иргэд эзэмшиж байгаа. Бид өнөөдөр энэ хуйлаа өргөн барьж батлуулснаар Эрдэнэс 5 толгойн хувьцааг 100% ард түмэндээ өмчлүүлэх гэж байна. Бид зөвхөн эзэмших эрхийн хувьцааг биш, өмчлөх эрхийн хувьцааг гаргах хуулийн төслийг өргөн барьж байна. Нэг хүнд ойролцоогоор 4600 ширхэг өмчлөх эрхийн хувьцаа оногдохоор болж байна. 4600 ширхэг өмчлөх эрхийн хувьцаа. 1072 дээр нэмэх нь 3600 ширхэг хувьцааг эргэн бүртээ бид өмчлүүлэхээр болж байна. Нэг хүнд ойролцоогоор 266 сая төгрөгтэй тэнцэх өмчлөх эрхийн хувьцаа оногдно гэсэн үг. Дөрвөн хүн амтай өрхөд ойролцоогоор 1 тэрбум төгрөгтэй тэнцэх үз өмчлөх эрхийн хувьцаа оногдохоор хуулийн төслийг бид өргөн барьж байна. Өрх бүрийг тэрбумтон болгох хуулийн төслөө өнөөдөр өргөн барьлаа. Шинэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хэрэгжиж эхэлж байгаатай холбогдуулж өрх бүрээ тэрбумтон болгох хуулийн төслүүдийг улсын их хурлын даргад шин намын зөвлөлөөс өргөн барьж байна. Баян Монголын иргэд баян байх ёстой.